За, бид гурав одоо энэ манай хуучин гэрийн ойролцоо байдаг Children's Museum орох чинь. Үүнд сайхан удаж чаас ирсэн. Тийм. Жоохон манарцсан явж байна. Тэгээд энэ Children's Museum гэж байдаг юм билээ. Тэгээд анх удаагаа ирж байгаа байхгүй юу? Тэгээд юу байдгийг нь харцгаая. Бүр арай юм. Жинхэнэ nursing home. Мөн ингээ хий орох хэрэгтэй байна. Бас so hot. Woo, wow, Sophie. Good job. High five. High Good five. job. Fist bump. Good job. Painting. You say you need your Wow. space, then pull me close. Ажилдаа орчлоо. I read your silence louder than most. One day you're warm, the next day you're cold. Got me second guessing what I already know. I give you love, but you ration yours. But you ration yours. You open up just to close the door. Just to close the door. I stay up late. Энэ юм жинтэй юм байна. Тэгээ ийшээ ингээд тавьдаг, I can't read тэнцвэрдэг. your mind, but your Оо, бүр ийш. change over time. Change over time. Why are you Yes, миний охин одоо бигийг аваад цомыг нь аваад could swim? ийш ич. If you love me, baby, say it with your chest. Yeah, tie Yes. up in maybes. I just want your yes. Don't play me like a song on За, spin. за одоо харъя даа. If you ride for me, then ride to the end. Don't wanna love this paper thin. Yes. So why you always Аха, тэг тэг. Наад ямар сонин юм дээр. Сонирхолтой. Тэр сандал дээр сууч. Sit down there. Энэ юм устай хэсэг байт юм байна. Хадаа Максийн хийж байгааг. Вау. Yes. This is mommy, okay. Don't wanna love this paper thin. So why you always halfway in? Halfway in. You hit me up when the nights get slow, but then disappear when the highs get low. I ain't your maybe. Tell me what it is. 'Cause I'm way too grown to be messing with a love like this. I give you love, but you ration yours. But you ration yours. You open up just to close the door. You stay closing doors. I stay up late trying to read your mind. I can't read your mind. But your love got rules that change all the time. Changing all the time. Why you always halfway in? Got me drowning when I know I could swim. If you love me, baby, say it with your chest. Yeah, tired of the maybes, I just want the yes. Don't play me like a song on spin. If you ride for me, then ride to the end. Don't wanna love this paper thin. So why you always halfway in? Halfway in. Why you always halfway in? Got me drowning when I know I could swim. If you love me, baby, say it with your chest. Yeah, tired of the maybes, I just want the yes. Don't play me like a song on spin. If you ride for me, then ride to the end. Don't wanna love this paper thin. So why you always Thank you. Надаа ингээ гоё нохойны эдвэрт гоё хоол хийж өглөө. Ийм гоё уух юм өглөө. Надаа юм меню гэсэн наа жоохон хөтөл. Тийм. Энэ нөө нэг кафеных нь хэсэгт нь ирсэн. Хадаа sandwich and cafe гэдэг. Миний охин болохоор кассан дээр нь ажиллаж байгаа. Did you get one drink? Со бид нэг ус захилаа. Тэгээ цаа чи ус авчрах нь уу харцгаая. Гараа угаагаад байна. Ухаантай юм. Мартаж манай охин хорбогчоо өмсөөд гараа угаагаад эхэлсэн. Хоол хийж. Хоол хийж өгөх гэж нөө. Бид хоёрт ямар нэг юм авчрах л ах та. Overwhelmed болоод бүр юу хийх мэдэхээ больчихлоо. Тий, нөө гэнэт ажилд орсон. Сая гэнэт нэг эгч нь авчираад хормогч зөөлгөцсөн. Тий. Ажилд авчлаа. Тий, тэгсэн чи одоо Go your work гэж яваад гэсэн, тэгээд одоо ажиллаж Go work. Ямар нэгэн уух юм авчрах нь уу яах нь вэ? Гэж хэлсэн бол. Миний охин явж явж кассан дээрээ л ажиллахаар боллоо доо. Аа, мөнгө авснаа кассаа хаагаад. Thank you. This is very good. Wait a minute, let me respect some. Do you want a drink? Yes. Do you want a drink for take home? Yes. Please. Sophie, when does your work done? Яа. Харин аяллаа чоколатнаас хийж хийж өөрөө. We know where Yellow is, so we're gonna go. Oh, Oh, it's okay. Ямар аймаар жинхэнэ юм шиг юм бэ? You didn't even interview me. What? You didn't even ask me any interview questions. You gonna hire me? Tomato, Worked well. Worked well. Onion, I don't know. We'll see. Red onion. Hire me. Энэ одоо юу юм бэ? Тайм юм уу? Yes. За бид гурав гараад ирсэн. Гаднах паркинг харж хэлэлцэж байна. Зүгээр авирч авирах зориул хэн зориулжтай тулаас. За тэгээ. Sophie, happy? Миний энийг цохиод үз дээ, Софи. Hi. Хичээд юм. Удаан бичлэг хийгээгүй ичээд байна. Тэгээд Max машин барьж байна. Юу гэж хэлмээр байна? Аа, өнөөдөр гоё Children's Museum ороод гоё байлаа. Би бараг өөрийгөө enjoy хийж чад гарч ирсэн. Тэгээд одоо тогтмол бичлэг хийнэ гэнэ гэж бодож байгаа тийм ээ. Тэгээд тийм тэгээ гоё гоё санаанууд байвал хэлээрээ. Софи, сайн уу? <laughs> Ваа, тэр чикнээ харуулж байна. Бүр өлссөн. Тэгээд сая замаараа McDonald's аваад өгчлөө. За яах вэ? Байнга иддэг биш гэж бодоол. Өнөөдрөөс эхэлж амралтаа эхлүүлж байна. Тэгээд өнөөдөр охиноо амралтын өдөр байгаа охинтойгоо байгаа дээрээ охиноо гоё музейм үзүүллээ. Тэгээд ажлын өдрүүдээр болохоор бид хоёр хоёулахнаа бас enjoy хийх төлөвлөгөөнүүд жоохон байгаа. Тэгээд тэр болгоныгоо бичээд явна. Энийг бүр ингээд laundry-д угаагаад, хатаагаад тэгээд ар талын соронз нь алга болсон. Гэхдээ still ажиллаж байлээ. DJI бол үнэхээр мундаг юм билээ шүү. Тэр. I can't believe it. Би бол өнгөрсөн л гэж бодсон тэгсэн чинь ажиллаад идэм юм байна. Бүр 60 минут угаагаад 60 минут гатаачихсан микрофон байгаа байхгүй. Аа, энэ хар даа. Өвөө мэх руугаа ороод миний охин болгоомжтой битээгүй. Хоол барьсан явж байна. Миний охин өөрийнхөө хоолыг аваа явж байна. Хоолоо идсэн. Тэгээд дахиад хоол авна гэнэ. Тэгээд аваа явж байна. За тэгээд. Аа, тэр хар даа. Аа, агаатай хөдөлсөн юм уу? Тий. Ээжээ хараарай гэснээ гараа харуулаад тэгээ хөөрхөн шүү дээ. Тэгсийг аваа явж байна. Цаа чи жоохон дурамжхан байна. За. Вау. Бид хоёр нээрээ ийм гэрэл авсан маа орцсон байж. Ийм гэрэл авсан, сая энэ микрофоныг авсан. Нүд яа. Аймаар brighten гэнэ нүдний ёо гэж чинь. Миний охин уучлаарай. Бид хоёр одоо буцаж бичлэг хийх гээд ингэ жоохон гоё гоё юмнууд авсан юм уу? Йоо, жоохон хичээд байна гэхдээ. Болж штэ. Харин бас гоё гоё юм авсан маа тий. Цуглуулсан маа. <coughs> Гэрэл нь харж болохгүй юм. Вау, ямар аймаар тэр. Вау, харалтаа oh my god. <coughs> Шууд камераар хийж байгаа юм шиг л болж байна. За, манайхаан тэгээд бид хоёр одоо ингээд өнөөдрийнхөө бичлэгийг энэ хүрээд дуусгалаа. Тэгээ миний охины нүд өвдөд байгаа болохоор гялс унтраах хэрэгтэй байна. Тэгээд удахгүй гоё гоё бичлэгээр уулзъя. Bye bye. Bye bye. Bye bye. Bye. Sophie, bye. Bye bye. So bye.